Дэлхийн монголчуудын Эмбл радио 81.3 үйлчлэн дээр сугатар болон сонсож би эрхэм сонсогч таны энэ өдрийн амар амгалан дахиад алдахыг 7-р бүрийн давагаас бас ангаргийн яг энэ цаг мөчид эрхэм сонсогч танд яана нэвтрүүлэг маань радиогийн 3-р студиэс шууд хүрдэг. Яг одоо Улаанбаатар хотод 17 цаг 12 минут болсон байна. Өнөөдөр 2023 оны 10-р сарын 13-ны баасан гарагийн яана нэвтрүүлэг эхэлж байна. Студиэд хөтлөгч Номо Мөөг хаш Мөөгийн гэрлээ за найруулагчаар Амгалан Баатарын ганц хөтлөр ажиллаж байгаа. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар за Hello Залуусын брэнд Карита Зайд сочирдагнсэн. За мөн Next Group-ийн 20 жилийн ой тохиож байгаа. За Next Group хамтран ажиллаж байна баярлаа. За өнөөдөр бид бүхний хамттай ярилцах сэдвэн маань шин мэдрэмж гэдэг сэдвээр ярилцснаа. За одоо энэ 7 оны дуустал Яана нэвтрүүлэг маань ер нь хилэлцүүлэг маягаар явж байгаа гэдэг нь манайхан мэддэж байгаах. За өмнө нь одоо мэдэрч үзэж байгаагүйч үцхийг хүсдэг тий. За шин мэдрэмж өгөх зүйлсээ одоо ярилцах нь тийм ээ. Нэг тийм шин мэдрэмж мэдрэх гэдэг шүү дээ. Аа за. Шин мэдрэмж ээ. Би тэр гадаадаар айлж үцхийг хүсдэй шин. Ингээд өөргөвчтэй аяллаар. Аха. Тий. Тийм бол одоо нөгөө нэг амар л ахалта сайн ингээд хідүүлээ уушаа явхад нөгөө хил нэвтрэлцэхгүй. Тэгээ нөгөө нэг ингээд мэддэх үгээ хилээд авах шин тэр үгийн ч ойлгодгүй. Ингээд амар хамгийн ихлэд амар идэм бэлээ. Ата ингээ ганцэр явсан бол яана. За тэгэл яж хат орж гарахд чи нөгөө нэг анхудаа би хил давж үзсэн болохоор тэг юм уу. Нөгөө мэдгүй чадахгүй зүйл амирх тулгарсан. Тэгэл алуулаа явсан тул та за би энийг чадахгүй байх гэхэд тажинаас хүн тусалдаг ч юм уу тий. Гэтэл ингээд бүр ойр ганцаараа ч юм уу эсвэл гэр бүлэрээ ингээ яваад үзвэл бас ингээд бүр амир ах бах. Гэхдээ бас ингээ тий гоё илүү мөнгө зараад илүү гоё тансаг явал гоё ах ч юм уу. Тэг тийм цаар явах гэдэг юм уу чи? Гэр бүлэрээ бас гэр бүлэрээ бол айгаад ах юм уу гэдэг чинь. Тэгээ юу гэсэн үг вэ? Тэгэл хоёр хүүхдтэйгээ авч идэл бас амир амир. Бас хоёр хүүхдтэйгээ явах юм уу? Тэгээ шүү дээ. Нөхөр явах. Юу юу гэж би ганцаараа хоёр хүүхдтэйгээ явах. Анхудаа аялах тачи шууд хоёр хүүхдтэй. Бас өөрөлтэй аялалд бас тэг гэр бүлээ авч. Өөрөлтэй аялалд хүүхдүүд чирж явах юм уу? Чи юу хүүхдүүдийг үл зүгээр. Би шууд 108 руу залгана. Энэ бол хүүхдийн өчрөх юм байна. Үгүй ээ гэхдээ. Жанны аялал дээр бол хоёулаа л явбал тий. За тэгвэл за тийгээ өөрөлтэй хоёулаа аялчих л та. Тийм, тийж юуны хэд явж үзэх хөстдөг. Аа. Ер нь бол гадаадаар ингээд үргөвчтэй айл хийх нь бол чиний удаа шин мэдрэмж авах нэртэй тийм. Тэгээд одоо хэдэн жилийн дараа магадгүй ингээд илүү гоё мөнгө ингээд зарцуулаад үргөвчтэй болоод илүү ингээд гоё явж болно штэ бас тийм үстэй. Тийм. Байна шин мэдрэмж байна. Тийм. Аа. За хашаахын хувьд зөндөө аялцсан хүн ч одоо аялна гэж л ав ярихгүй бах тий. Нөгөө бус аял мард шүү дээ. Шин мэдрэмжтэй орохгүй шүү дээ. Үгүй үзэг газар чохролд чи шин мэдрэмж шүү дээ. Тий. Аа зүгээр би бас мэдхгүй би зүүдэнд айгүй их сэлдгий. Аа? Зүүдэнд айгүй их шумбаж сэлдгий. Усан дуу. Тий. Тэгээ яг тэр акваланктай яг тэгээд нэг юм яг сэлж үцх юмсан, усан шумбаж үцх юмсан гэсэн. Тийм нэг хүсэл байдсан шүү дээ. Айгүй шал. Далай дуу. Далайд биш зүгээр юунд шамаггүй. Далайд ч юм аа чи. Тэ хамаггүй зүгээр усан дор ингээд шумбаж үзээд тэрний мэдрэмж авах юмсан гэж аяга хардсан шүү дээ. Зүуд айгуу сонин. Зүуд нь би та нар мэднэ шүү дээ. Усан дор би бол шууд чулуу шиг доошоо авч явдаг. Тэ живж явж шүү дээ. Тэгсэн хэрнэ зүудэнд болохоор би усанд амар сайн сэлэл. Тэ. Тэгэд өгөх байхгүй. Би их гоё мэдрэмжтэй тэр зүуд их гоё мэдрэмж зүуд. Одоо миний нөгөө ачаалал зүрхний ачаалал дийлэхгүй л ахалтаа. Ер нь гэхдээ зүгээр надад ийм тэр энэ мэдрэмж байдаг штэ. Өнөөдөр хашаах цэгийн хоёр хашмуугаар ярьсан байхгүй юу? Генесийн амжилт тогтоосон гинэ 24 цагийн турш ингээд нөгөө үсрдэг трамп нөгөө үсрээд тэгээд ингээд буцаж гар татагдаж гарч ирээд тэгээд тэрийг 900 хэдэн удаа гэлээ хаа. Өмнө нь Францын нөхөр 700 хэдэн удаа үсэрч яг тэгж 24 цагийн турш үсрээд 700 хэдэн удаагаар Гиннес амжилт нь ингээд рекорд тогтоосон байсан юм байна л да. Тэгвэл чи тэрийг эвдэх гээд тэр нөхөр 900 хэдэн удаа ингээд үсэрч татуулсан заяо. Тэгэхээр надад за 900 хэдэн мэдэн удааг нь угаасаа чадахгүй зүгээр нэг удаа тэр өндөр дээрээс ингээд бид нар нөгөө нэг занжаач ороход яг тийм хүмүүсийн үсэрдэг талбай дээр бид нар очисан байхгүй юу? Тэр бүр зүгээр нэг байшин дотор бол биш юм байна тийм. Биш. Гүүрэн дээрээс одоо ингээд эсвэл тийм нөгөө одоо тэр чинь занжаач чинь галаан төсөн дээрээс үсэрсэн гэсэн үг шүү дээ. Төшөнгөөс 1600 метрийн өндөрт байгаа шүү дээ тий. Тэгээд тэр үед нөгөө нэг аюу амар мантай байсан тий. Тэгээд энчэнээс одоо үсрэхийг хориглосон байгаа гэжсэн байхгүй юу? Тэгээд би зүгээр тэгэхэд амар тийм хүсэл төрсэн байхгүй юу? Гэтэл та нар ихтэй өндрөөс айдгүй юм уу?
Өндрөөс бүгд л ааш тий. Гэхдээ би ихтэй бүр хит айдаг шв. Би зүгээр хардаа крашн дээр гараа доошо буухаас ингээд бүр ингээд буухаас ингээд минь өхөлч чинээд идэв шв ингээд. Ер нь бүгдээрээ айна уу? Өндрөөс айдаг юм гэж байхгүй шв. Гэхдээ ингэдэм бэлээ. Одоо бид нар ингээд тэр 1600 м-ийн өндөрлөөч нь ингээд нөгөө ийм дүүжингүүрээр ингээд гарч байгаа шв тий. Эхнийх тэр бол эвгүй заяо. Тэгээд хоёрдугаа гуравдугаа гараад яваад харахаа айх олч тем бэлээ тий. Тасчт тем бэлээ. Тийм үү. Одоо тэр нөгөө нэг зайсангийн тэнд чинь нэг юм шилэн гүрээд юм бэлээ шв тий. Доошоо нөгөө газар нь харагддаг. Тий. Би бүр тэрнээгээр алхаж чаддаг шв. Миний ингээ хөлч чигнээд идэж шв. Ингээ толгой эргээд. За тэгвэл чиний өндрийн айц бас нэр ихдэг юм. Тийм байх. Арист энэ дүү юм байна. Харин минийх бүр амар ахгүй. Чи тэгээ балконоор харж чаддаг юм. Харин би л аа яа чи би ингээ балконоор бол ингээ холроо л харчих. Яг их доошоо айгаад идэг юм. Тий. Аа би балкон дээр би бас нэг 9-9 давхраас ингээ доош харах гэхэл би. Ер нь шууд хөл амир сайн. Хин ивгүй шүү дээ. Хөл шууд ингээ хүндрээчдэг байхгүй. Өөр ирэхгүй ингээ чичигнээд байх шүү дээ. Тий балконоос ингээ доош харах бол ивгүй шүү. Миний өндрийн айц юу аха? Манай дахрамтны чи 16 давхар хамгийн анхны өндөр барьлаа шүү дээ. Тэгээ манай аавын хамгийн том ахын 16 давхрын 15 давхрт нэдэг гэсэн байхгүй юу? Тэгээ 15 одоогор бол террас юм да. Гэт 15 давхрт нь ингээ харахаар амар том балконтой заяа. Тэгээ яг ер нь бол террас. Тэгээ тэндээр тэднийх ингээ сөнгөн мөнгөн тарьсан заяа. Тэгээ ингээд тэнчэнс ингээд ахныг аргаа бүр хүүхэд байгаасаа тэгээд ингээд тэнээр ингээд гараа ингээд хараад цусцсан болохоор тэмний өндөр байж байна. Доошо хараад. Аа үгүй доошо хараад. Тэнгүүлээ холыг бол хинч харчихаа байхгүй юу? Тий өндрөөс яг ингээд доошоо харангууд. Тэнгэд ингээд хөлчин жиргүнэлт хэцүү болж байна. Би занжаачод очиод зүндөө л ингээд доошоо ингээд үлч өндрийн айц чи бага юм байна. Бидний дунд хамгийн өндрийн айц багтэр гэрлээ юм байна. Одоо та нар нөгөө фолг кино үзсэн үү? А ти тэрийг үзэхээр өөрөө ирэхгүй бөхс чангар цагаан. Ангийн үнэн ингээд олсон дээр хоёр биш нэг хоёр хүүхэн өндөр нэг цамхаг руу гарчаад тэгэнгүүт нэг шат нь унцдаг байхгүй ингээд гагнасараа зин аймар өндөр бүр хитрхэн өндөр. Тэр нэг ингээд нөгөө өөртөөхөө нэг юм адреналин донтогч нөхдүүд биш үү? Тийм айцсаа нэг ялна мална гэх. Би тэгээд тийм кино үзэхээр бүр өмнөөс нь уур хүрээд идэж шв. Яах гэж өөртөөхөө тийм. Тэгээд нэг нь нөгөө яг авира доошо харж исэн чинь нөгөө олон жил ингээд зэвэрсэн шат нь Аха салж унаад тэгээ хоёул бууж чаддггүй. Тэгээд нэг нь тийм бас урж авахгүй. Тэгээд тий тэгээд нэг хүүхэн ганцаараа. Тэгээд тэрийг үзэхээр бүр ингээд яагаад ч юм өөр ихгүй ингээд хөлж иргнээд бүгс чангараад идэг. Амар. Би сүүлийн үед буудаж үзье гэж бодоод байна шүү дээ. Бүр ингээд яг ингээд хичээлмэр санагдаад гар буугаар. А за. Тий. Одоо манай тарин тийм юу байдаг гэсгэн мэдэхгүй байл. Уг нь байд юм байна л да. Уудлаг байгаах уу? Тий. Тэгэхдээ яг бүр ингээд гар буугаар шүү. Ийм том буугаар би зөндөл буудаж лээс л да. Ганц нэг. Тий. Яг гээд гар буугаар ерөнгөө нэг тийм буудаж хичээлж үзье гэж бодоо. За найзаа. Найзан чамд найз гэдэг үгнээс ганц л юм зөвлөе. За чи хэрвээ ингээд буудлагын спортоор хичээлхэр бол яг энэ ийм чихвч мөхвчгийн заавал зүгээрээ заяа. А тэгээд трийг зүүгээгүүгээс болоод одоо яг тэр нөгөө угасаад нөгөө цэрэг цагдаагийнхын чинь угасаад тэр нөгөө буудлагын бууддаг штэ тий. Тэгээд трийг зүүгээгүүс болоод тинатус гэдэг ийм өвчин байдаг юм байна. Тэгээд тэр нь болохоор зэрэг одоо хит чангатай одоо нөгөө ийм типүзри хажууд ингээд байж байгаад ингээд амар дүс дүн гэл нөгөө өвчмөнг гинц сонсох юм уу тий. А яг тэр хүн үйд болохоор зэрэг яг энэ буудлагын спортоор ингэж хийлээд ийм чихвч зүгөөс болоод оюутан бахта одоо сонсогч бахта гэсэн үг шүүхтэй тийм өвчтө болсон заяа. Тэгэд дэлхийд дээр маш олон ийм өвчтө хүмүүс байдаг. Тэнгүүдээ яадаг вэ гэхээр зэрэг заяа. Баянга ингэж чихэнд нь ийм царцаа ингээд цэрх гэж дуурах юм уу? Эсвэл ингээд усны тусал эсвэл ингээд цагийн чаг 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 гэдэг зохлооч юм ээ ч гэдэг юм уу те. Баян нэг ийм чимээл сол. Эсвэл түүд гэж дуурдаг ч юм уу. Ерөөсөн мөнхийн насаараа ямар ч эмчилгээ авахгүй. Тэгээ бүр тийм хүмүүсийн ингээд групп байдаг гэсэн. Тэгээд тэр хүмүүсийн хамгийн хэцүү юм нь одоо шүн ингээд шүний ингээд аниргүй байдаг швэ. Тэр бол тэр хүмүүсийн хувьд зүгээр л хамгийн зовлон нь. А тэгээ бүр ингээд тэр нөгөө нэг цэрцэрцэргээ зарцаа марцааны хатэр чимээнээс ингээд ангижрахын тулд бүр альпаар ингээд цонхоо онгоолгож гудамжны машины чимээч гэдэг юм уу тий. Эсвэл өөр одоо ингээд нэг зургтаа асаалттай ортогч гэдэг юм уу. Тэр нөгөө шуугаад байгаа чимээг дарж байгаа хөөх. Давхар дарж байгаа. Сул чимээг тий илүү чанга чимээгээр дараад тэгээд тайлжирж шээ. Ингээд хорыг хороор гэдэг чинь. Тий, тийм өвчин байт юм байлаа шүү. Тэгэхээр маш бас болгоомжтой байхгүй эмчилгээ авахгүй. Тэгэл насараал тэгэл яваа. Харин тийм. Аюултай. Тэгэхээр ер нь дөрүүлээ ингээд үзэх гээд байгаа юмнууд нь дөрүүлэнгийнх нь аслаа айгу эрсдэлтэй юм үзэх гээд байна тий. Мөгийн хэрэгтэй гайгүй байна. Арай гайгүй байна. Арай гайгүй байна. Тинийх яагаад тийм юм? Гар буу сонь энэ тий. Чи гар буу сонсох чинь гэж айгу сонь. Би нэг ном сум юм уу? Эсвэл нэг чахмахгүй армар сонсох. Би байтаар харвсан нэг тий сонирхолтой бол биш юм билээ. Оо тийм үү? Тий би зүгээр гар буугаар буудаж үзээгүй. Чах гайгүй шүү дээ.
Тийм надад нэг сонирхолтой санагдав. Хүүхэд багтаа эрэгтэй үед юм би үртэл жавхар харуулж үзсэн. Гүү юу тийм. Гэтэ одооны чавх амар шүү дээ. Тийм үү? Тийм үү? Амар чавх нь. Би хүүхэд багтаа чавхтай байж үзсэн. Үлдэр бууддаг яг бүр ангийн чавх гэдэг аахгүй юу? Аа тийм. Тийм. Одоо тэр нөгөө нэг юм шага арва уу шүү дээ. Шага арва чи эргээд хөгчөөд эрэгтэй эмэгтэй гэдэг англи хэл үс эмэгтэйчүүд нь буутай. Баа ингээд харваад хөрөхгүй шүү дээ. Давчих шиг юм. Тийм ингээд буутай бүр яг ингээд буу шиг. Тэгээд тэрүүгээрээ буудт юм лээ. Тэгээд эмэгтэйчүүд тэр тэндээсээ тэгж боо. Оо тэр чин тэр буу чи ингээд бүр 500 мянга 2 сая 3 сая төгрөний үнэтэй. Тий, тэгээ бүр ингээд цэцгийн тогтоож өгдөг хүн байна. Тусдаа мэрэгчлээ. Тэгээ тэгээ ингээд цэцтэй буу нь илүү өндөр гүн хөрнө. Оо тийм ялангуяа одоо ахмдууд эргэн буул байхгүй. Цэцтэй гэдэг аюу сайн ондог байхгүй. Тэр чин ингээд нөгөө ондог буу гэж үйд юм байна. Тийм баха. Тэг хадуурдаг буу. Тэр нэг шинэ буу гэж чинь ингээд нэг буудаг хүмүүс бод юу гэдэг юм бэл ч. Цэцгийн тогтоод өгнө гэж буу. Сонин би ингээд яах юм бол одоо надад хүүхд чиг л их л бах л та. Ингээд өөрөө ингээд жижигэн ингээд өхөр буу хийгээд тэгээд буудаж үтсэн санагддаг шүү дээ. Тэг би яг л тэгж өөрөө баг бахтаа туршиж үтчихсэн байхгүй юу? Та өөрөө буу хийгээд үү? Тий. Ингээд юм том жижиг юм турбаа юм шүү дээ. Тий. Тэг тэр нь ард тал нь ингээд таглчаад бүр ингэдэг нам таглчаад тэгээ дээр нэг жоохон юм юу гаргачих чаа нүх гаргачих чаа тэгэд чүтэнцнээ дайр хийж хаад тэгэд үрл хийгээд тэгэд үрлээ үрлийнхаа наанаас нэг хөвөнгөр ингээд чигччихдэг байхгүй юу тий тэгэж хаад асангууд бүм тий манай найз ах нар бас тэгэж буудаж өгүүлж ирсэн тий тоглоом боо хийчээ боо хийж өгүүлж ирсэн таа чи амар тийш гарын дүүтэй байсан юм шүү Гарын дүүч биш л дээ. Тэг юм сэтгэлгээ. Бооны үндсэн ажиллах зарчмыг ойлгоод байна гэсэн үг шүү дээ. Гэхдээ одоо би надад зүгээр би зүрх нэг миний зүрхний үйл ажиллагаа гэдэг тгсэн шүү дээ. Яа тэрий би ингэ мэдээд байгаа гэсэн чинь би бас нөгөө юм шүхрээр бууж үзье гэж боддог байсан байхгүй юу? Тгсэн чинь тэр чинь 35-аас дээш нас юм болохгүй. Тэгээд нөгөө нэг зүрх судасны үйл ажиллагаа нэгэд болохгүй гэд тээ. Тийм. Тэгээд тийм болохоор одоо тэр бас жамптай тэр үсрэхтэй тэнд дээрээс үсрэх бас яад юм бол мас заад юм болоо яад юм бол хөшөө хүмүүс чинь ингээ нөгөө нэг зүгтдсэн нисэдсэн тэтэр тэр одоо үгүй ер нь ал юу л ахал да Монгол дэмчин нөгөө нэг эрсдлээс сэргэлж байгаа хаа тийм үү тийм тэрнээс хөшөө нөгөө нэг тийм шүү дээ 80-аад 90-аад эм эм эмгийн видео байсан шүү дээ тийм нөгөө хүнд ингээ зүгтдсэн тэр өнөөдрийн тэр генесийн амжилт тогтоодог нөхөрч уулан 44-тэй л гэж хэлсэн надад ч яцуул юм байлээ дээ уулан та Монгол сонирхож үзсэн үү тэр нөгөө юу шүхрийг тийм тэгэж Монгол зүгээр эрсдлээс сэргэлж байгаа байхгүй одоо бид нар чинь тэгэж амир дэшээ гарч үзээгүй тэгж ингээл дотор дутсандаа үсэрч байгаа. Манай драйгуул ирсэн дахтан тийм байдаг үү? Гэхдээ нөгөө нэг тэр нөгөө бас нэг юм уулан дээрээс ингээ гүйж ягаад үсэрд шүхрээр боодог байж тээ тий. Тэр чинь бол хүн нь ингээ угаасаа ингээ хамт явж байгаа штэ тий. Тэрийг бол асууж үзээгүй. Би бүр яг онгоцноос шүхрээр боохыг яриад штэ. Тий та бүр амир генет огцсон шүү та мэрэгжлийн юм ин асуугаад тий. Тэгэхээр чин тий юу мэрэгжлийн юм асуу. За цаа. За одоо шүхрийн спортыг бас тий. Та тэр ардаа нөгөө тэр шүү юмрдгийг ихлэд асуугаад үзэх. Аан за тэрүүлж боож болох юм гэдэг. Тий манай мэрэг чин бас хэддэг буучсан баг шүү. Мега юу? Тийг шүү дээ. Тийм үү? Мега чи хидээ нэг бус юм шүү. Тийг нэг л бооч юм. Ямар ч зүйл өсөрч үдсэ гэсэн тийм үү? Тийм үү? Шүхрээр үл мэлэхгүй. Тийм тэр уулнаас уулнаас гүйдэг нь үст тийм. Аа уулнаас гүйдэг хамт нисэх. Аа. Гэхдээ л нисэх. Дэлтэвлэг бодлоо. Тийм ээ тийм тийм. Тийм ээ. За Улаанбаатар хотод 17 цаг 25 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Next Group хамтран ажиллаж байгаа. За Next Group-ийн 20 жилийн төгсөж байгаа юм байна тийм ээ. Хөх Next чи ийм олон жил болчихж байгаа үлээ. Харин тийм. Залуухан юм шиг байсан. Уга та бид нэр хөвчрөөд ээ. Бид нэр хөвчрөөд ээ. Одоо тийм юм байна. Next 20 жил. Next Mebel гэдэг чинь одоо Next Electronics-ийн аа юу юм биш үү? Охин компани юм шүү дээ, тийм байна. Тийм байна тийм байна. Оо за за. Өш энэ шинэлэг төслүүд гэж байгаа тэрийг ярьж болох юм уу? Хүй. Эднийх чинь бүр одоо 10 охин компанитай 400-аар ажилласан та гэж шүү дээ. Тэгвэл Next Group гэж авд юм биш үү? Next Electronics, Next Mebel тэгээд дэннээс гадна дахиад өөр компаниуд байгаа юм шүү. Тийм байх, тийм байх. Re Elo гэж нэг цахилгаан бараг дахин худалдаалах анхны дэлгүүр тэр шинэ төсөлд нь байгаа гинэ. Тэгэхээр энэ одоо нөө second цуг. Тийм байх, тийм байх. Тийм ээ. Тэр цахилгаан бараг дахин худалдаалах анхны дэлгүүр. Өө за. Ахаа. Энэ явуулын автобус худалдаа гэдэг нь одоо хуучныхаар бол нэг агент явдаг агент гэсэн чинь тэр шиг юм багтаагүй автобус нь ингээд цахилгаан бараагаа ингээд тавьчаад тэгээд одоо чинь манай ажлын гадаа ирээд эло бас доош үйлчилж байна шүү дээ явдаг явуулын автобус худалдаанда
Тийм байна. Тэ очоод очоод ингээд тэнд нь очоод. Энийг би тодруулаад үзье заяо. Тэгээ энэ цаг одоо бас би яасан ингээд нэмэлт мэдээ нэмсэн чи салбартаа хамгийн анхны онлайн худалдаагаас нэвтрүүлсэн гэж байна шүү. За тийм баг шүү өстэй. Тийм. Тэр явуулын авто судалтааг нь л харин үзвэрс нэгтчихлээ. За тэгээ бас эдний ч ингээд ер нь бол бас цорын ганц даатгалтай бүтээгдэхүүнийг борлуулж яснараа анхны түүчлэгч юм байна. Альби усны эрэгтэй засвар үйлчилгээний төвөр хэрэглэгчтэй үйлчилдэг гэрээ бас түүчлж ирсэн юм байна тийм ээ. Тэгээ 20 жил гэдэг чинь бас их л хугацаа л да. Тэгээд энэ их хугацаанд их л имийг одоо анх санаачилж ирсэн юм байна шүү дээ. За ингээд next group-ийнхэндээ 20 жилийн баярынхан мэндийг хүргье. Тэгээд юу та 88 56 44 74 гэдэг цаар заавал манай номоогоор дамжуулахгүйгээр өөрөө холбогдоод тий энэ шинэлэг төслүүдийг чинь сонирхё гэж сонирхож болох нь юм шүү дээ тий 88 56 44 74 за тэгээд next оо марал чэгнү марал цэг чэ эт next цэг имэн гэж бас орж болох нь байна а тийм ээ менежертэй шууд ингэж холбогдох нь юм шүү дээ тий чи мэйл хаяг нь байна тий тий мэйл хаяг нь аа энэ нөгөө централ молд дотор нөгөө халдвартын тэн дэх централ молд дотор next-ийн бас нөгөө юу нэг юм байлаа салбар нэг юм байлаа л дээ. Тэгээ би нөгөө зүгээр орж үзэж байхдаа яасан чинь ингээд next 20 жил гээд ингээд аягүй хөрхэн ингээд нэг тэмдэглэнүүд тавьсан. Тэгэхэд би буруу харсаггүй бас зарим бүтээгдэхүүн хямдрал хямдралтай ахшгүй гэсэн шүү. Өө за за. Офис нь яг энэ нөгөө хаан тааврын 7 давхурт нэг юм шүү дээ. Оо. Тий одоо наадам цэднэрэд гэдэг гэсэн үг шүү дээ. Аха. За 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 ингээд нэвтрүүлэг хамтраа ялагчаар next group хамтраа ажиллаж байна. Баярлалаа. Өнөөдөр бид бүхний хамттай ярилцаж байгаа сэдвэн маань шинэ мэдрэмжийн талаараа ярилцаж байна. За а одоо ингээд бид сая бид дөрөв сая дөрвөлээ ингээд ийм шинэ мэдрэмж аммаар байна гэж ярилаа штэ тий. Тэгсэн чинь ингээд за бүгдээр үзчихлээ. Туршаад үзлээ. Тэгсэн чинь эсрэгээр ийм таалагдахгүй зүйл байв л яг уу. Түл дахиад шинийг хаах. Түл одоо надад юу таалагдах юм бол гэж бодож үзэн штэ. Тэнгүүд энийг ч мэдэж үзээ үзэхгүй байв л харин ч муухай юм шүү. Тэгээ талагдахгүйгээч мэдхгүй бодоол мөрөөдөөл яваад ивэл. Гэх нэр яд үзээд нэг ингэдэ мухарлчих юм да тий. За за энэ дими юм байна гэх юм. За би бай тороорогоо буцаа үе гэж юм уу тий. Тий буудсан чи нэрэж их шөнгөнад байв л одоо тий. Тэгээ би ч гэсэндээ ингээл аялсан чин за за биний биш юм байна. Зүгээр би одоо шинэ зүгээр өдөртөө яваал ирдэг ойрхон зани аялагч ч юм уу тий. Гэртээ байх дуртай байж болно шүү дээ ер нь. Би үл аялахаас айдаг. Тийм үү. Тий надад өстө аялал гойсон нэгддэг. Би одоо ч тэгж гадагшаа юус явъя гэж бүрт өнөхөө санаанд. Нэр заримдаа ингээд нэр надад жоохтой. Өөртөө нэг тийм тавгүй байд юм аа. Манай нэг найз Америк хүн л дээ. Аризонад амьдардаг. Тэгэд Аризонад ч нөөрө тийм ангийн бүсттэй юм биш үү? Тийм. Тэгэд шууст амар ихэнд биш үү? Тэр ангийнхын зураг морог харахаар би яг тэгж үчмэр санагддаг шүү дээ. Манай өвөө тийш одоо нөгөө шоугүй газар бол тавг буудаад идэх те. За тийм. Яг уртнууд Англиа зурч өглөө ингээд нэг юм нугас агнал гэдэг шүү дээ. Тийм, нугас агнаж байгаа байхгүй. Уу нугасыг бол зүгээр илнүүлсэн байгаа юм чи. Манай өвөө яг тийм нөгөө нэг буутай байсан байхгүй юм ангийн буутай. Тэгээд чи нөгөө жилдээ нөгөө нэг татвар гэж төлдөг байхгүй юу? Тэгээд дээрэс нь нөгөө нэг ангийн шуу мө одоо нөгөө нэг шар ханиулдаг шуу чи ямар шуу илээ? Аа, юу шүү. Шар ханиулдаг байдаг шуу. Яг уу. Хойлог шүү дээ. Ятуу. Ятуу шүү дээ. Ятуу манай тэр нөгөө салхитайгаар аягүй их нисдэг байсан байхгүй. Тэгээд тэнгүүд би тийм амид зэлэг шумууны мах аягүй жоохон дээ амир иддэг гэсэн шүү. Өвөө амирлаа. Сойр гэдний шүү гэдэг. Сойрны мах гэж үнэжсэн нь. Яг хойлогийн махыг шарах ханиулдаг гэж аягүй тийгдэг. За, за та нар хойл өс юм байх гэдэг шүү. Тий аягүй жижиг. Хойлог агнуул. Оо тий. Манай ятуу байсан шүү. Тий аягүй жижиг шүү юм биш шүү. Чин тийм ха. Маш жижиг шүү юм биш шүү. Тий аягүй жижиг шүү гэдэг юм билээ. Тэгээд тийм нохотой тийм шууны хаан ингээд явж ивэл гоё юм шиг санагддаг. Гоё мэдрэмж. Тий тэр мэдрэмж байгуул. Бүү юу аягүй гоё. Манай тэгээд харин давсан жижигхан байсан байхгүй юу? Тэний сонирхоод гэсэн чинь надаа яагаад чи би тэрмгээр бодож ерөөсөө үзээгүй. Тэсэрсэ энэ чиний бууг надаа хилцэн заяо. Тэнгүүд нэг өөрийн нэг тийм давсан ботал аймаг гоё мэдрэмж төрөөд энэ миний буу гэж бодоод давсан буу гэж би ер нь ингээд хүүхд байхад ингээд дав амруу давс хийж байгаа бууддаг тэр чи гүй юм биш үгүй шүү дээ. Тий. Одоо юу нэр хүүхэлтэн гэрэндэр гардаг ч нопогод идээр нэг нохоо манаач тий сойлд авс ингээ амруу насгаж байгаа буудаад идэхгүй тий чин давсан бууч биш яагаад тэгэд хэлцээ мэдгүй арай тий тий ямар буу давсаар буудаггүй ямар ч утгагүй шээ давсаар буудна гэж үгүй тий юугаар буудт яха тэр давсан бууг нь ямар учиртай вэ мэдгүй ёстой харин тий юм уу тий буудаж үзээгүй болохоор мэдгүй арай яагаад давсан бууг гэж хэлснээр нэрээ мэдгүй давсаар бол буудах нөхцөл байхгүй тий
Тийм ээ тий. Тий, тэг чи ямар нэгэн дайрын байр шатчихээж ингээд за буудаж. Би хамаахан давс хийгээд, цойл давс хийгээд буудна гэхээр би бас тэг чи давсан бүгэ давсаар буудт юм аа. Тэгээ ингээд богсон чин цоогд тий. Энэ сайн нөгөө нэг бид нар пэч хууц гэж ярьдаг шиг цойл давс ч шиг. Цойл гэдэг чим угаасаа давс гэсэн үг. Тий, эн чин гэтгтэй л гоё тий гэж байхгүй. Ноо ноо аврал давс л гээд байгаа юм. Нөгөө тавар ш. Юу тэр үед чи бас өмөрөөстэй тий. Гоо гоо яг л өмөрөөстэй гэх юм бол тэр үед чи нөгөө Монгол давс чин бор давс үйдэг биш. А тий тий тий. Тий. Одоо л манайх монголчууд бид нар ийм цагаан давс нөө сойл давс гэдэг нь эдг болохоос тэгвэл тэгэд сайн дэч зайлвал ялгсан юм ба штэ ялгаж нонтол цагаан давсыг сойлыг нь сойл давс гэдэг нөгөө монголчуудын эргэлдэг юм бор нуурын давсаа болохоор зүгээр давс гэдэг нэрлэлсэн тэгэж ялгдаг байсан юм байна зөө зөө а гэтэл нөхөр таварш гэдэг нь ялчих сонин те а тийм ээ тийм зүгээр ажиллахэл нөхөр л гэсэн үг гэсэн штэ за тийм ээ тийм За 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 за. Тэгвэл одоо тэгээд шууд ингээд хэрвээ онцгүй байх юм бол шууд дараагийнхаа өөр юмыг бодох. Өөр шинэ мэдээ. Оо харин мөнгө гэж бодоод тэгээд дараагийнхаа юмыг бодох байх та. Чи өргөвчтэй аялаар явбал хаашаагаа явъя гэж бодож байна? Би юу? Би ихтэй юнаас хөх хатаас эхлэх гэж бодоод байгаа шин. Хойрхоноос эхэлж ирвэл тийм. Хойрхоноос хил нэвтрэлцэх байх гэж бодоод байгаа шин. Хөх хатад айгүй хэцүү. Тийм үү? Ягаад юу тандаа хэдтууд ихэвчлэн хэдтууд хөхөтүүд аюу хэцүү. Харин тэр шилийн голмол одоо юу гэдэг нь бүр тэр хэдтууд бүр хайлерт бол монголоор ярьдаг гэж хэлсэн шүү. Тийм үү? Тэгээ яаж игээд ориоход монгол хүн алдтыг маа. Хотол хаа очиж. А тийм ээ тий. Тий нэг зүгээр тэр олдсон хүн сайн хүн таарах уу муу хүн таарах уу гэдэг л байна яг. Тий тэрнээс биш. Тий би тэд ашах буюу би тэд явсан шүү дээ. Аа. Тий тэгэл ингээл ориолтаал юм ярьж байхад дундаас нэг өвөр монгол орж ирж байгаа. Тий гай хүн таарсан уу? Гөө яах. Нэг тийм гайтайч үл хараагүй. Тэгэл гайтай таарахарч бид нар нэг тийм. Тий шүү дээ. Юу яагаагүй. Тэгтээ яаж ийг бол монгол руу таарсаар. Тий. Би тэг дөнгөж бууга хаал идчихээ, лагма идчихээ тий. Шүн ингээд гадаа дүн авахгүйгээд буудлаа олохгүй. Тий шүн 10 цагт чамдаануудаа хэрцээ явж гис чи. Тэгээ хотод хотод ирээд нэг цаг болж байгаа шүү дээ. Тэгсэн чинь замын нөгөөдөө тавьчихсан байна ши. Хөө юм хотаа гэл. Зүг пал хийл явж байгаа тий. Чиний таньдаггүй юм уу? Үгүй. Тэгсэн чинь хоолны газар танилцсан өвөр монгол залуу. Аа ёо ээ. Би хотод очиод ганцхан цаг болж байгаа хөөхгүй тий. Тэгсэн чинь ингээд бид хэд ч пал хийл явж байгаа. Замын нөгөө л хөө юм хотаа гэл. Сатахгүй өнгөрч байгаа. Тэгсэн. Тэгсэн чинь юм болсон шүү. Би тэгээ дээрээс нь юу руу л очиж үцхэ үстэг. Одоо нөгөө нэг ингээд Монголын хүүтэн чи амар штэ. Тэнгүүд ингээд нөгөө нэг гадаадын хүүтнийг харахаар амар цастай мастай яваад байгаа чинь тийм фотолктай яваад идэх хүмүүс эдэн штэ. Яг тэр агарын очиж мэдэрмээ санагдаад идэв шин. Тийм цастай. Хүүт юм шиг баг чинь нэг ингээд шорт фотолктойгоо холгоны яваад идэх хүмүүсийг очиж яг аялал бол яажчгүй хүнд өөр мэдрэмж өгнө. Тий, шинчлэх гадаадаар аялсан маяг тэр бол ч та хамаа байхгүй. Чи бүх газар очиж үзээгүй. Одоо ядхтал би одоо мөг хоёуда чи битэр юунд очиж үдэг вэ? Талгатад очиж үзээгүй бол хоёуда талгатад очиж үзээд шал өөр штт. За за одоо толгойд руу. Манай салхид бас шинэ аялал. Аа, салхитай аялал. Тэгээ нэрэ. Би айгуу шинэ нэг ойрхон мөртлөө нэг хол юм шиг санагдаг газар танаас байдгүй. Нэг хол явчих шиг санаанд өнөх бохгүй. Гэхдээ би одоо толгойд руу очиж чамд нэг хол явчих юм шиг мэдэрч төрөв. Энэ цун нөгөө нэг наадмын шуудамжилт өмнө 12 октоор явлаа шүү дээ. За тий. Тэгэхэд би анх удаа Монел гэдэг газараа явж үзсэн. Ү тийм үү би Монел гэж бодсон шүү дээ. Нүхэлдэг байсан юм да Улаанбаатарыг. Тэгэхэд би Монел гэж газар хаана байдгийг мэдэхгүй байсан чинь анх удаа Монел гэж тэнд гэр оо. Алтуул гэсэн шүү дээ. Алтуул гэж чинь цааш уушаа. Баруун алтуул гэж зөө алтуул гэж хоёр байдаг байхгүй юу? Чи чи Улаанбаатарыг лаг мэддэг юм шиг. Цагаан даваа. Тэр нь оршил цагаан. Тийм, харин тэр чи баруун алт уулгаах байхгүй. Аа. Тийм, тэр чинь одоо шинжилсэн дэр мөнөөлөхгүй. Аа, ингэ мэдж байгаас тийм. Та нар юусе миний мэдэхгүй газрын талаа. Би ёстой энэ дотроо л эргэлддэг. Хот дотроо. Тэгэд нөгөө надад харин өчигдөр мега гин нөгөө ярьсан тэр хүсвэлийн ханхад очиж үзмэр санагцсан. Яа, аюу гоо ярьсан заадах чаа ингээл. Ингээл нэг юм даваал нэх гоо ингээл шууд ингээд далаа дунд байгаа юм. Бишээ, тэр чинь юу аахгүй. Ханхыг ярьсаар таха. Хаан бид гинэ. Ханх. Бишээ, тэр чинь нөгөө нэг юу завхны юу газар. За, юу мегаг оруулж ирээд асуу. Тэр завхны ахаа нөгөө нэг мухрын эсийг ярьсан. Тэгэхэд дараа нь тэр нөгөө үлгэрийн юм шиг тосхонд оцсон гэдэг нь ханхыг ярьсан байхгүй юу? Оо, тийм үү. Тийм. Тэр ханх руу чи нөгөө нэг машин амар хэцүү явдаг гэсэн чи тээ ер нь мегаг оруулаад ирдэг. Ханх нөгөө нуурын хойд хойд ирдэг. Ааха. Наадч нуух. Багтаасаа замдаа гэсэн.
Тий. Тэ дээрэс нь бүр нөгөө нэг амраагийн яриад байдаг чинь хөсгөлийн ямар гэдэлээ бүр нөгөө зэрлэг одоо тэр чинь бүр тэр эренчин л өмбэй гэдэг тийм шээ. Эренчин л өмбэй гэдэг тийм шээ. Тэр бол бүр хайгарга. Анх нь хатгал орж үдчихэж байгаа байхгүй юу? Орсон чинь надад нэг орсон тосгонд ороод ирчихсэн шиг мэдэрч төрсөн шүү дээ. Аа. Мэ яг тийм мэдгүй. Нэг яг л орсон тосгонд ороод ирчихсэн шиг. Ус тийм ээ. Тэгээд нэг усан онгоц бас байж ах шиг жишээ нэ тэ. Аа. Тэгээд ингээд байшингууд нь яг нэг орсон байшингууд шиг. Надад уустай хөсгөл нууд ямарч мэдрэмж төрүүлээгүй. Тийм үү. Эсвэл ингээд нэг амар гоё гэдэг хар нутсан чинь ямарч мэдрэмж төрүүлээ. Аа. Буур нуур дээр очиход бол би эсвэл гिचсэн. Тийм. Буурыг та ямар төсөөлөлгүй очисон аа? Төсөөлөлгүй очисон. Дээрээс нь тийм гоё гэж бодоагүй. Аа. Тэрэг тийм ээ тий. Амар гоёо гэд. Тий, хүсгэлийн нэр хитрхийн төс гоё төсөлсөн ч гэж багт. Аа. Ингээл болоо юу. Би яг нөгөө нэг нөхөртөөний хоолны газар хэлэхдээ эдний амар гоё хоолтой. Үнэхээр надад гоё хоолтой байсан харагдсан байхгүй юу? Тэгсэн чинь эдж үзсэд нэх гоё биш юм биш гэдээсэн байхгүй. Тэнгүүд надад очир исэн байгаа байхгүй. Би амар гоё гэд нөгөө гоё хүлээлт өгцөн. Тий. Тэгэхээр юу тэгмээргүй юм чи юм шиг байгаа. Манлаа чи гэдэг хүн нэ. Шандуунд ингээд нөгөө зах дээр нь оцсон бүгдээрээ ойрлолтоо л нөгөө ирчүүд л бас нөгөө пэгээ дуудаал явж исэн гинэ. Гэсэн чинь нэг өвөр монгол охин тараад та нар ар монгол гэсэн чи амар ицсэн шүү дээ. Бараг тэр пэгээр нь мэдсэн бах уу гинэ. Систэ дэсэн бах тээ. Ар монгол гэсэн гэдэг үү. За, Улаанбаатар хотод 17 цаг 38 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар за hello залуусын брэнд Carita Zeds хамтран ажиллаж байна. Очор тагнасан. Хөөш, иний чи халуун усанд дүрж халааж идэх юм уу? Зүгээр печэн дангаар нь халаад идэх. Энэ бол халаах юм бол. Халаасан хэрэгтэй арай удаан болох халах баха. Печ дээр шууд халаачмаар юм билий. Печ дээр бол 2 минут. Тий. А халуун усанд болохоор чинь хэдэн минут гэлээ? Тэ нүүн нүхийн жоохон цоолоод нүүн яг хагас амын ангаалгаж байгаа тийг бол буудаж магадгүй юм билий. Тий, тий. Тэгээд хамаг соус нь засагдчих магадгүй. Тэгэхээр халаахта нүүн ингэж амсрын хагас онгоолгоод тэгээ халаах. Ер нь бол та нар одоо нөгөө нэг CM-д дор ороод ингээ пейчэнд нь тим төрлийн юм халаахаар угаасаа бууддаг штэ. Тийм. Тэгэхээр яг одоо энэ Carita Zeds ч гэсэн адилхан. Жохон амын ангалах эсвэл ингээ нөгөө шүтний чөлөөрөө ч юм хатгаад нэг юм агаар оруулаад тий. Тэгээд халаасан дээр шүү. Тийм байли. За энгийн Carita бислэгтэй Zeds-тай халуун ногоотой цагаан Zeds-тай гэсэн юм дөрвөн төрөлтэй байгаа. Тэгээд огт идэж үзээгүй, огт сонсож байгаагүй, анх удаа сонсож байгаа хүмүүс хэлэхэд ийм нэг юм савлгаатай тэгээд зайцыг ингээд хэрчээд соусн дотор олоод хийцэн нэг юм идэхэд тийм шууд идэхэд зориулагдсан. Гэтэл жоохон алгаад идвэл бүр nice те яг ийм юм байгаад шинээр ийм шинэ гоё бүтээл гаргаж байгаа шүү. Одоо энэ чинь CUJ 25 дээр хутлаад гэж байгаа. Тэгээд өнөө JS 25 хутлаа л гэж байгаа юм билээ. Тэгээд тэнгууд энэ чинь хажууд нь бодаанууд идэж штэ бэлэн бодаанууд бодаатай эсвэл мантуутай аваад идвэл амар гоё. Бодаатай л илүү гоё хаа. Бэлэн жигэнсэн бодаа байд юм уу? Зи зард нь штэ. Одоо тийм сүлжээ газар дээр чансан мө чансан үндэг байна. А үндэг байна. Тийм. Үндэг бүр хоёр ширхэг юм. Тийм. Хоёрхан ширхэг. Тийм үү? Зайцсан дээрээ үндэгөө аваад, бодаагаа аваа тий. Бараг нэрээ өдрийн муха олноос хамаагүй тий. Би тэр нөгөө нэг тэр чансан үндгийг аваад ингээд соуснд нь ингээ холиод идсэн бохгүй юу? Бүр солиотой гоё. Тэгээд зайц идчихэж байгаа штэ тий. Соус нь бүр янзын гоё. Тэгээд гэрхтээ ч гэсэндээ шууд ингээд нөгөө бодаагаа агшаагаал тэгээд тэр соус тань утгаал тэгээд зайцсан хамт идэхэд тэгэл шарсан дотор зүгээр хоол. Энэ бол яг Германы бараг жүнчний хоол болсон ингэ нэ одоо. Оо бүрүү. Оо за за за. 49 онд анх нөө Германч нөө юу дайны дараа нэлээд хүнд хэцүү байсан. Тэгээд ер нь барилгачдад зориулж байгаа гэж анхын үнэг бүтээсэн юм шүү. Нэг үег тийм ээ. Тэгээд айгүй хурдан тэг хурдан идчихдэг үег тийм хоол. Тэгээд каритэ сосиск яг гэх юм бол нэг германч сосиск нэг ааш. Тий. Тэгээд каритэ холбол тэгэд яасан чинь хүмүүс аюул их авсан. Одоо бол жилд бараг 80 сая үл хэдчихлээ. Герман жилд бүр 800 сая кари вурс зарах. Оо тийм. 800 сая. Тэр зүгээр идэж өгдөг л гэсэн. А кари вурс гэдэг нь яг одоо энэ нэршлийн юм. Аа. За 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 тэгээ бүх сүлжээ дэлгүүр хүнсний дэлгүүр болон очир тагинс компани нэрийн барааны дэлгүүрүүд дээр худалдаа авч байгаа. Тэгэхээр та дэлгэрэнгүй мэдээлэл 76 тэгтэй 75 30 90 20 75 30 гэдэг дугаараас аваарай. Бас захиалга өгч болох ба. Тэгээд очир тагинс гээд салахгүйгээр латинаар очиад Facebook page руу нөрөөрэй. Ингээд төвтрүүлэн хамтран ажиллагчаар hello залуусын брэнд Carita Zeds хамтран ажиллаж байна. Баярлалаа. Өнөөдөр бид бүхний хамтдаа ярилцж байгаа сэдв юм байна. Шинэ мэдрэмж гэдэг сэдвээр ярилцж байгаа. За хизээч туршиж үзэхгүй байх боломж гарч ирсэн чи ингээд татгалзах хэрнээ ингээд дотор гिचгдээд байдаг зүйлээдгөө өндөр ихгүй. А би бол юу вэ? Хизээч туршиж үзэхгүй. Гэхдээ би ингээд
далайд нөгөө нэг баг зүгж хагаад ингэ нэг амьд халим хармаар өгөхгүй. Гэтэл би эзэж тэг чадахгүй л дээ. Халим ихтэй хүн идэхгүй үстэй. Идэхгүй л дээ. Тэгтэл аймар штэ ингэ нөгөө би хүүхд байхасаа л нэг юм халим сонирхдаг ирнэ. Эзэж би амьдэр нь л харахгүй л дээ. Уул нь ингэ яг сэлээд ингэ хажуугаар ингэ сэлээ явж хахтана харуул. Тэгтээ эзэж тэгхгүй л дээ. Надад халим марж ирсэн сакуул харуул илүү. Сакуул жинхэнэ идэн штэ таныг. Би зэрэгт. Намаг идэхгүй л бол би алиг нь идэхгүй л нэг харуул. Хөөх юм акулыг аймар их ингээ хүн иддэг гэж хашах төр нэвтрүүлгээд судалсан чинь тий акул нас болж айгүй цөөн хүн насурдаг. Тэгсэн чинь акул хүнийг бүтнээр нь ч иддэггүй. Ганц нэг гар хөл ийд ирэхэд ингээл тастдаг асууш бүт кино шиг ингээ бүтнээр нь тастаад идчихдэггүй. Гэтэ акулыг уурлуулвал тэрхүү. Ер нь бол уг нь ингээч хүн рүү өөрө төрүүлж дайрдаг юм гэсэн штеп. Кинон дээр болохоор ингээд зүгээр сэлж яхад дайраад байдаг. Тий, яг амьдрал дээр бол тэгсэн тохиолдол зүгээр далаач далаа судлаач нар байнга кинод ч гэсэн бил. Акул өөрөө төрүүлж хүн рүү дайрсан тохиолдол ер нь цөөвтөр. Тийм. Гэж. Тэг яагаад хүн рүү дайрдаг нь бол мэдэхгүй. Тий. Тэгэд бас нэг зүгээр тэр бас хизээч бүтэхгүй мөрөдөл. Яг ийм даруулт ус онгоцсон дээр гараад тийм ээ. Гэхдээ яг тэр нэг ийм модон. Одоо яхта юу? Биш ээ, яхта биш шүү. Тийм үү. Бүр яг тэр нэг каравелла ч юм уу, Бригантина гэдэг одоо нэг усан онцлог гэдэг чинь. Далайн дээр юмчних шүү үү? Тийм тийм, одоо яг тийм модон, тийм ээ. Тэгэд ингээд яг одоо дараагийн ингээд шуурганд явж үтсэн юм байна. Хөөе, тийм онгоц түрээслэлт юм болов уу? Түрээслэх үү? Түрээслэх шүү дээ. Тийм үү, тийм. Японы галзуу болгоно хамгийн өндөр гэлөө. Мэдхгүй нэг амар өндөр галзуу болгоно гэдэг чинь. Би угаасаа хидэж суухгүй. Би угаасаа бараа холоос харахаас ч айдаг тий. Нэг ямар ахал байх бол гэж мэдэрч ингээд мэдэрүүр амар шүү дээ. Амар шүү дээ. Тэгээд нөгөө жинхэнэ тэр нөгөө хуучны нөгөө галзуу болгонууд нь дандаа модон юутай. Хүтэн дээр нураад унчихгүй юу? Юр нэвгүй. Тэгээд модон юутай. Тэгээд төмөр юутай. Зам. Зам нь төмөр. Тэгээд ёо юм би айгаад Монголын галзуу болгон дээр сууч чаддаг шин. Тэг жоохон л тод тэр би тэр Гетеборг гэдэг нэг Шведийн хотод тэр юм дээр нонгороос сууччихгүй юу. Тийм би бас 30 хэдтэй л байсан штэ. Аа. Тэгтэл зүгээр энэ сусагдах гэж байсан мэт. Өөртөө биш заахшаа дахиж хийж чиндээ суухгүй шүү. Би штэ тий. Сая бид нар аха Бээжинд нөө Бээжингийн нөө хаан тэр чи юу гэдэг нэртэй лээ? Universal. А тий Universal тэнд очиж байгаа байхгүй юу. Тэгээд би угаасаа нөгөө шүхрээр буух сонирхолтой юм чинь яад юм хамгаал одоо тэр нөгөө хамгийн тэг бүх л ингээл тийм бүх газрууд нөгөө бүр ингээ хитэн цагаар чамаагүй очролж аваад би ганцаараа бүдэн дээр нь төөд суусан. Ариукгүй анжиган манжигад нар айгаад угаасаа суухгүй яг чам шиг айдста би бүдэн дээр нь ингэж очролж аваад бүдэн дээр нь суусан хаа. Сайн биш. Чам тэгээ ингэж хийж хийхгүй гэсэн тийм юу мэдрэмж тэгээр юу аа. Хизээч хийхгүй чи бол. Та бол хийгээ хийгээ явчихчихсэн. Хийхгүй хийхгүй гэдэг бүгд дээр мэдээд байгаа шүү дээ. Тэг болตก бол миний бас нэг юм хүсэл мөрөөдөл ахгүй юу. Нөгөө нэг моцикл ингэж унаж тавих. Тэ хийхгүй шүү дээ. Харин тийм. Тэ би одоо тэрийг хийж чадахгүй айгаад. Тийм. Хүү анхалтад өгчүүл яах юм? Тэгээ зүгээр нэг хүний ард жишээ суугаа явахгүй юу? Одоо би ингээд мегаг ингээд ийм жижигхэн өргөн нөө мото мото авц ингээд дунаадгүй мега яваад шүү дээ тий. Надад одоо ингээд мега харахаар ингээд ийм цаах ингээд цэмхэн атаархал байгаа. Тэгээд би ингээд яг өөрөө ингээд тий унаад явъя гэхээр би айгаа чадахгүй байхгүй юу? Та дуун чаддгүй юм уу? А дуун чадна. А тийм үү. Тэгтэл би нэг үгүй яг энэ насных багталтаа нэг юм айцтай л болсон байлээ л дээ. Айцтай. Гэхдээ миний унах гад хүсэж байгаа юм бол одоо бүр нөгөө кросс мрост тий уралдааны моцикл яриад байна. Би а мегагийнх бол зүгээр мегагийнх бол би чадах л ах л да. Гэхдээ зүгээр уралдааны одоо яг ингэдэг автно австралийн юм уралдаанд оролцох тий баг хөвтөх шахам уу та би чадахгүй л дээ. Тий моцикл яг ингэдэг миний хажууд асан штэ. Тэхэр нь байдаг штэ. Тийм үү. Амар дуурал авч. Тэр нөгөө нэг юу бичлэг өгдөг штэ. Октод хажуудаа суулгаж хагаад тэгээ уралдааны жолооч нар ингэдэг тахгүй байдаг штэ. А за. Тий нөгөө октод нь орилоо шавлаа л. Тэгээ тэр чинь бол өөрөө машин бэр шатахгүй ч гэсэн тийм мэдрэмж авахын тулд мөнгөөр тэгж тахгүй гинэ. Суулгаал, хажуудаа суулгаал мөнгөө төлчихвөл тэгэл чамаа гэсэн. Яаж л вэ яаж хидлүүл хид хэрэг. Өнгөрсөн жилийн энэ жилийнхээш өнгөрсөн жилийн сонсогчдын уулзалтын дээр нэг сонсогч нөгөө мотоциклтай гараа тэ би ардлын сонолдоо тэгээд бүр цаашгаа ингээ баянзурхын төвчөө хүртэл явсан штэ тэ. Тэгсэн чи би нөгөө нэг танихгүй хүн болохоор ингээ чанга тэмэрчиж ингээ чаддггүй бас жоохон санаа зовс игээд хоёр ингээ нөгөө бүслэгээс нэг ингээ барьсгаа жоохон хол ингээ байгаа цаахгүй. Тэгсэн чин эхлээл ингээл хоёр ингээл донслогсон. Тэнгүүд нь би яалтчгүй ингээд
тэрж байгаа байхгүй. Тэгсэн чинь дараа нь ингээ буцахтаа надад ингээ хэлчихсэн. Нөгөө хоёр хүн ингээ сундалтаж явж байгаа тохиолдолд тэгэж наалдах тусам яг нэг хүн шиг ингээж явдсан юм байл та хурдан аваад. Тэнгүүд би нөгөө зайтай ингээ суугаад ахаар яг ингээ моцикл цацсан. Тэнгүүд албаар тэгэж донслогч намайг урагшаа болгосон гэсэн. Бас учиртай байл шүү. Сундалтахад хүртэл учиртай байлээ. Манай нэг ихч моциклтээ суучаа залуухан чи ингээд арай л захтуу суугаад зүгээр аа би ингэж явдаа гэж хэлсэн. Яг илсэн дээр ингэ шарвсан чи үсрээл альцсан гэсэн. Бурхан тийм үү? Харин тийм. Өөрөө хичээл ингэ. Зүгээр аа би ингэж явдгаа. Ирээ би хэрэв намайг тэгэж албаар тэгэж жоохон донслууж ингэж чанга төрүүлээг байсан бол би бас яг тэр их чиг ингэж данжганд явж байгаа тэгээд унах байсан байгаа байхгүй юу? Би нүг надад жоохон бахад манай нэг хамаатан яах цагдаа ах байсан байхгүй юу? Тэгээд ийш планеттай. Тэгээд тэрэн дээр надад ингэ суулгаад айгүй их авч явдаг гэсэн. Би тэнд амар дуртай. Тэгтээ нуу нэг ийш планет дээр ингэ суучих ингээд бүр хөл ингэ гараад ирдэг штэ. Аа за дэшээгээ юм уу тий. Тэгээд ингэ энэ хоёр цав өвдөд ингэ татчихдаг. Тэгээд би тэр нэг хэлдэхгүй гүрийгээ л штэ. Тий, тэгээд явдаг гэсэн би айсан штэ. За санал асуулга орсон байсан юм бэ? Би уучлаараа тэрийг харсангүй. За одоо манай санал асуулгын дүүн гарсан байна. Танд аймшигт кино ямар санагддаг вэ гэсэн байна. Нэгдүгээрт нь дуртай бас үздэг гэдэг дээр 72 хүн буюу 34%. А айдаг учраас огт үздэггүй гэдэг дээр 52 хүн буюу 25%. Гой санагддаг ч айгаад үздэггүй гэдэг дээр 26 хүн буюу 12%. Миний сонирхол биш тоодохчгүй гэдэг дээр 60 хүн буюу 29% гэсэн байна. Үздэг нь хэд гинэ? Үздэг нь 72 хүн буюу 34%. Аа. За энэ нөгөө нэг би одоо гэсэн чинь гараад ирэх юм үзээ. Би аимшиг кино анх удаа үзээд яг нэг метр биш шиг усэ. Эхлээл санаа зовчихсон сүулдэ бүр ичээд тэгэн гот шууд хайчаал гараадсан. Үу жаач. Аимшиг кино кино театрт ч тий. Аа. Зүгээр үнхэл зэг хаалгах юм биш. Амар амар. Дараа нь боддоо. Тэр саунд дугуулт нь бол. А тийм ээ тий. Йоо. А тэгээ ингээд жихээ суу ингээд жихээ бөглчээд зүг үзэх юм бил. Тэр метр биш сүулдэ тэгээд идэх тий. Жихээ бөглчээд. Аа ха ха. Би саунд лаймэр. Тэр ерөөсөө л дуу. Тэгээ тэр нэг юм дүрсэл. Гэр айхаар дууг нь хачдаг шүү дээ. Гэхдээ амир хэнийг бол одоо ингээд янаа гэж реакт нь аян яг одоо амир юм гарах гэж ингээд ингэж үздэг шүү дээ тий. Би кино театрт нэг ч удаа үзэж үзэг үнэн өөрөө нэг юм амир эмоцтой үздэг мэддэг учраас амир хэн кино үзэхээр кино театрт дууж үзээч. Яах вэ? Би бол зүгээр айгаад үздэг. Тэрээс эмоц байхгүй л үгүйц гаргаж чадах гэдэг болохоор. Би үзэх дуртай. Гэхдээ айгаад гэдэг байхгүй. Тэгээ айгаад дундаас нь ингээд дуу мууг нь хаагаад тэр киног амир хилээт үз. Манай хүн тийм кино үзэж намайг айлгадаг хүлээ шүү дээ. За энэ үрээд 2023 оны 10 дугаар сарын 13-ны Баасан гарагийн Яраа нэвтрүүлэг радиогийн 3 дугаар студиэс ирэх юм сонч үзэгтэн шууд хүрээд өндөрлөж байна. Нэвтрүүлгийн хамтран ярилцагчаар Очор Техинсийн Hello залуусын брэнд Карита Зайц. За мөн Next Group хамтран ажиллаа баярлаа. За баярлаа залуучуудаа. Сайн баярлаа. Баярлаа. Нэвтрүүлгийн хамтран ажилтгч олон улсын стандартаар баталгаажсан хүнсний манлай үйлдвэр Очир Тагинс. Утас 76 тэгтэг 7530 930 7530. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Next Group 20 жилийн ой. Яна нэвтрүүлэг хөтлөгч хаш мөгийн гэрлээ нөмөн Дэлхийн монголчуудын амжилт радио 88.3